За өнөөдөр 1-р тойрог замын нээлттэй тендер шалгуулалтыг одоо олон улсын түвшинд бол материалаа бэлдээд 40 хоногийн хугацаатай зарлалаа. Олон улс дотоод гадаадын одоо бүх аж ахуй нэгж агуулгатаар нээлттэйгээр зарлаж байгаа. Нээлттэй тендер шалгуулалтыг бол 36 сарын хугацаанд гэрээ хийснээс хойш хийж гүйцэтгэхээр уг тендерийн бичиг баримтад тусгасан байгаа. 24.8 орчим километр 6 эг нийтээ туслах 4 эг нийтээ ингээд хурдны замын тендер зарласан байгаа. Уг төсөл маань одоо хэрэгжээд эхэлснээрээ бол тулын хурдны замтай холбогдож Улаанбаатар хотын маань төвжирлийг 50% бууруулах. За цаашдаа тойрог зам 2 төсөл маань хамт хэрэгжсэнээр Улаанбаатар хотын төвжирлийг 60 хүртэлх бууруулах юм техник эдийн засгийн үндэслэлээр бол гарсан байгаа. За ажлын байр тэгээд нийгэм дэд бүтц хүрээлэн буй орчин энэ бүхэн төр бол маш холбогдолтой төсөл гэж бид дүгнсэн. Энэ төсөл маань Монгол улсаас гадагшаа доллар урсах биш, гаднаас бид нар 918 сая долларыг оруулж өнийг бол эргэн төлөх нөхцөлтэйгээр тендерийн бичиг баримтыг боловсруулсан. Энэ тендерийн бичиг баримтаар тэзүүгээс бусад ажлын бол гүйцэтгэгч маань өөрөө мөнгө оруулж ирж барьж байгуулж ашиглах гэсэн юм нөхцөлтэйгээр хийгдсэн. Тендер зарласнараа бол замын төлбөрөөс нь 7-оос 10 жилийн дотор тухайд гарсан өртгийг бүрэн нөхөхөөр ингээд техник эдийн засгийн хэмжил гарсан байнамаа.